зуныхан хамаагүй дээ. Манай улсад арширны үйлдвэрлэлийн салбар анхлан үйл ажиллагаа явуулж эхэлснээс хойш харьгаа цэвэрлэх байгууламж ажиллаж эхэлсэн юм аа. 1990 оноос харьгаа цэвэрлэх байгууламжийн уртлын талбайд их хэмжээний хиймэн болонлаг хуримтлагдж ирсэн. Бүгд найрамдах Чех улсын засгийн газрын хөгжлийн агентлагийн буцалтгүй тусламжаар Чех улсын Деконта компани төслөөр урдчлан цэвэрлэх байгууламжийн урд талбайд 20 гаруй жил хуримтлагдсан хиймэн хортой хором лагийг 2 жилийн хугацаанд тээвэрлэж дууссан байна. Чехийн элчин сайд болон төслийг хэрэгжүүлэгч байгууллагын удирдлагууд Нейслотын удирдлагуудад төсөл хөтөлбөрөө хийсэн ажлынхаа тайлан мөн урдчлан цэвэрлэх байгууламжийн өмнөх талбайг хүлээлгэн өглөө. 2 жилийн турш нэлээд юм ач холбогдолтой чухал төслийг амжилттай хэрэгжүүлсэн байна. Тэгээ энэ дээр бол одоо цаашдаа бол манай хот төгсөлтийн газар энэ газрын цаашдын ашиглалтыг ингээ хариуцаад аваад явах юм байна. А хамгийн гол нь энэ бол нэлийн хортой ийм лагийг булсан учраас энэ дээр бол одоо дээр нь аливаа ямар нэгэн байрлал ухсралтын ажил эсвэл өөр ямар нэгэн төгсөлтийн ажил одоо хийж болохгүй гэж ингээ сая зөвлөж байна. Тэгэхээр бол цаашдаа энэ бол үндсэндээ хортой одоо хором гэдэг хорыг л одоо буулсан гэсэн учраас энэ бол цаашдаа одоо задрахгүй орчныг бохирдуулахгүй днес бол маш сайн хяналт байх ёстой. Энэ дэр бол одоо манайхан нэлээ анхаарч ажиллана цааш. Нийт 23322 метр куб хиймийн хортой хоромлагийг зөөж Борингийн даваанд хогийн цэгийн орчимд орчивын бентонит дэвсгэрийг хэрэглэн лантвилийн аргаар зөөвөрлөж дарж буушилсан байна. Өнөөгийн байдлаар манай хар ширний 28 үйлдвэрээс технологийн хаягд усыг хүлээн авч механик болон химийн цэвэрлэгээ хийж байгаа. Арсны үйлдвэрүүд бүгд дотроо сараалчтай хатуу хог аяглыг авах тэр центр бүх эднэр суйрлуулсан бол байгаа. Тэгээд дараагийн дамжлага манай дээрээ механик хог аяглыг цэвэрлээд тэгээд химийн цэвэрлэгээ хийгдээд бол явж байгаа. Бидэнд өнөөдрийн тулгамдж байгаа асуудал юу вэ гэвэл одоо энэ гарч байгаа одоо химийн хортой лагийг одоо тусгай хортой одоо хог хаядаг хаягдлын цэгийг байгуулад тэнд бол одоо ийм одоо дэвшилтэт технологиг ашиглаад бол дарж буршлах ажлыг бол өргөнжлүүлж хийх нь ёстой болж байгаа. Борингийн давааны хогийн цагт лантвилийн аргаар хиймийн хортой хог хаягдлыг орчин үеийн дэвшилтэт технологи ашиглан булшилсан уг газрыг нийслэлийн хотгогчлтын газрын харьяан шилжүүлж гадны нөлөөлөөс цаашид хамгаалж хөндөхгүй байх шаардлагатайг Чехийн талынхан загсан юм а. Мэдээл итгэл зөрг матхнаар хүрглээ. Дуусах